сонгосон өдрөө товлсон цагтаа болдгороо болно. Харин санал өгөх буюу сонгогчд хэр өтөхтэй сонгуультаа оролцох болов. Статистик мэдээллээс харахад сонгуульд санал өгөх сонгогчдын идэвх жил ирэх тусам буурсаар байна. Тухайлбал хамгийн сүүлд болсон 2012 оны улсын хурлын сонгуульд нийт сонгогчдын 67% нь оролцсон юм. Монгол улс ардчлалд шилжснээс хойш 22 жилийн хугацаанд хамгийн бага үзүүлэлт энэ болсон юм. 1992 онд болж исэн сонгуульд сонгогчид маань 95% эрсдэлтэйгээр оролцож байсан юм. Тэгвэл сонгуульд оролцоогүй хүний эрх хамгийн их хохирдог гэж хэлж болно. Учир нь төрд хэр зөв хүн сонгосон, төрдөх шударга хүмүүс хэр олон байхаас хамаарч Монгол улсын цаашдын 4 жилийн хувь заяа яригддаг юм. Монгол улс үндсэн хуульдаа засгийн бүх эрх Монголын гарны гарт эрх мэдлэг байна гэдэг бичсэн заасан. Тэгэхээр одоо энэ 16 оны сонгуульд хамгийн гол нь бид биш үү? Би зөв хүн гэдэг юу гэж ойлгодог вэ? Энэ бол үнэн шударга мэдлэгтэй үг дээрсийнхаа тэр сургаал үнэн тэрнээс зүг чигээ амьдралынхаа гэрч хүчийг одоо олж авдаг ийм л улсууд засаг төрийн эхэнд сууж хоёр өөрлөх нүгээр одоо ардмынхаа төлөө та бидний одоо итгэлийг өсгөлтүүлэхгүй ажиллах юм бол Монгол орн бол маш богинохон хугацаанд сэргээд хөгжил зэцгэлтийн зам руу одоо орж ирэх боломжтой байгаа маа. Өнөөгийн их баригчдын нэр хүнд шалан дээр буусны гол шалтгаан нь судалгаанд оролцогчдын дараах хариултаас харж болно. Бүгд найрамдахчуудын хүрээлэнгээс гаргасан хамгийн сүүлийн судалгаагаар таны бодлоор Монгол улс ерөнхийдөө зөв тийшээгээ явж байна уу? Эсвэл буруу юу гэсэн асуултанд хариулахдаа 2011 онд нийт иргэдийн 31% нь буруу гэж хариулж байсан бол 2015 онд энэ тоо 63% болж өссөн байгаа юм а. Монгол улс буруу замаар явж байна гэж нийтдээ 63% хариулсан бол 20% нь мэдхгүй гэж энэхүү асуултанд хариулсан байх юм. Яг өнөөдөр Монгол улс одоо зөв замаар явж байна уу гэсэн асуултанд буруу гэсэн хариулт 11 оны үед 32% байсан баха. Савхавыг эзэлж. Тэгсэн чинь сая 16 сая хийсэн судалгаа одоо сарын өмнөсөн судалгаа 63% нь буруу замаар явж байгаа гэдэг хүмүүс судалгаанд хариу өгсөн байна. Тэгээд тэр дунд нь 60 хэдэн байсаа гадна мэдхгүй гэж хариулсан судалгаа дондоо. Тэгээд одоо зөв замаар явж байгаа гэдэг нь одоо нэг 10 удахгүй шууд юм харагдлаа. Яга сонгогчдын эрс ингэтлээ буурах болсон шалтгааныг олон янзаар тайлбарладаг. Олон судалгаа баримтууд бий. Төрийн байгууллагууд голлох намууд болоод нэр дэвшиж байгаа улс төрчдийн нэр хүнд муу байгаа нь сонгогчдын санал өгөх идэвхийг бууруулдаг гэж үндсэндээ томьёолоод байгаа юм.